Орифлеймтэй түншилж буй ажлын туршлагаа сонирхол татахуйц байдлаар бусдад ярьж, бүтээгдэхүүний түүхээ өөрийн зөвлөмжийн хамт хамгийн багадаа 3 шинэ хүнд өдөр бүр хуваалцаарай. Энэ нь эхний өдрөөс л орлого олж эхлэх хамгийн шилдэг арга юм. Одоогийн байдлаар та дараахыг мэддэг болсон. Бүтээгдэхүүний бүх давуу талыг өөр дээрээ мэдэрч, оновчтой бүтээгдэхүүнийг хэрэглэж туршлагаа хуваалцах. Хувийн туршлага дээр үндэслэн бүтээгдэхүүний түүхтэй болсон. Одоо сэтгэгдлээ найзуудтайгаа хуваалцах цаг боллоо. Үүн дээр та хувийн зөвлөмжөө нэмээд бүтээгдэхүүний түүхээ яриарай. Би арьсныхаа хуурайшилтай тэмцэх бүтээгдэхүүн хайж байтал найз маань Oriflame-ийн арьс арчилгааг хэрэглэхийг зөвлөсөн юм. Хэрэглэж үзээд гайхалтайг нь шууд л мэдэрсэн. Миний арьс нүдэн дээр өөрчлөгдөж 12 7 хоногийн хэрэглээний дараа миний арьс төсөөлснөөс ч илүү сайжирсан. Чи үүнийг заавал хэрэглэж үзэх хэрэгтэй шүү. Өөрийнхөө түүхтэй хамт бүтээгдэхүүн рүү чиглүүлэх цахим каталог эсвэл Oriflame аппликейшны холбоосыг хамт хуваалцаарай. Каталог дахь бүтээгдэхүүний хуудас руугаа чиглүүлэх холбоосыг хуваалцахаас өмнө хувийн хуудас руугаа нэвтрэхээ мартуухай. Системд нэвтрээд таны хэрэглэгчдийн захиалга таны аккаунттай холбогдсон эсэхийг сайтар нягтлаарай. Тийм тохиолдолд л таны зөвлөсний дагуу хэрэглэгчид захиалга хийж та орлого олох боломжтой юм. Oriflame-ийн шинэ аппликейшн руу нэвтрээд хуваалцаад орлого олоорой цэсийг ашиглаарай. Бүтээгдэхүүний холбоосыг илгээснээр энэ нь таны хувийн аккаунттай холбогдсон байх болно. Миний хэрэглэж байгаа арьс арчилгааны иж бүрдлийг 33 дугаар хуудаснаас хараарай. Би чиний сэтгэгдлийг сонсох гэсэн юм аа. Маргааш дахин холбогдоод би чамд хэрэглэж үзсэн туршлагаасаа илүү ихийг ярьж ямар гайхалтай үр дүнд хүрч чадсанаа харуулъя. Дараагийн өдөр нь дахин холбогдоорой. Чамд амласан ёсоор би холбогдож байна. Миний зөвлөсөн бүтээгдэхүүний талаарх сэтгэгдэл нь ямар байв? Хэлэх зүйл чамд байна уу? Найзууддаа тохирсон бүтээгдэхүүнийг сонгоход туслахын тулд өөрийн бүтээгдэхүүний түүхээ хуваалцахдаа манай онлайн туслахуудыг хамт илгээх боломжтой. Wellness асуумж болон Novage Plus онлайн оношилгоо. Хүмүүсийн сонирхлыг Oriflame-ийн бүтээгдэхүүнд хандуулахад туслах хэдэн хэрэгтэй зөвлөмжийг хүргэе. Үүнд хийж болох. Бүтээгдэхүүнээ хэрэглэж үзээд хэвшүүлээд өөрийн түүхээ улам чанаржуулаарай. Хэрэв олигтой үр дүн өгөхгүй байгаа бол өөрчлөөд үзээрэй. Тантай хуваалцаж байгаа хүмүүсийн сэтгэгдлийг анхаарч сонсоорой. Санаачилгатай байж өмнө ба дараа зураг болон бичлэг хийж түүнийг ашиглаарай. Хийж болохгүй. Бодит бус үр дүнд бүү амлалт өг. Эмнэлзэн үзүүлэлтүүдийн талаар дурдах, ямар нэг хүчин ба зовиурын талаар дурдах, эсвэл бүтээгдэхүүн нь ямарваа нэг эмчилгээнд сайн гэж ярих хэрэггүй. Эдгээрийг өдөр бүр хэрэгжүүлснээр та эхний өдрөөс л эхлэн орлого олж амжилтын гараагаа тавьж чадна. Та хэдий чинээ олон хүнд зөвлөн төдий чинээ орлоготой байх болно. Та каталог бүр хамгийн багадаа 5 захиалга авахыг эрмэлзэж өөрийн захиалгаа хийж Oriflame тавтан морил хөтөлбөрийг болзлыг хангаарай..